Гэдэг хүн чи ерөөс 11 хүүхэдтэй байсан юм лээ. Ахад хэлдээ сайн нэг дутуу эхэлчлээ. Аа. За. Юм. Ямбатаж гэдэг хүн чинь 11 хүүхэдтэй байсан. Тэрний манай ээж бол хамгийн бага нь. Тэгээ хамгийн том нь Голчин гэдэг эрэгтэй хүн байсан гэсэн. Тэр нь 25 насаар яг өөд болсон гэдэг. Тэгээд дараа нь Гэндэн гэж одоо оргоо тэрийн их нь тэр Гэндэн гэдэг нэг авгаа байсан. Тэрний дараа Бежиа гэж авгаа дараа өөрийнх нь Нямдорж ах эднэр их Бежиа гэж авгаа. Тэрний дараагийнх нь Янжин гэдэг нэг авгаа байсан. Их сайхан гэзэгтэй тийм хүн байсан. Тэр өнөө Анжаа Жанчив ах эднэр зүгээр яаж Та нар гадуур тоглол. гадаа Гадуур тоглол. яриулахгүй гэдэг. Тэгээд дараа нь тэр дамжин танд нэг ихтэй.